Тэгэхээр англи хэлээ маш богино хугацаанд сайжруулах гэх юм бол IELTS-ийн шалгалт өгж үзэх хэрэгтэй. За тэгэх юм бол өстой шууд энэ тэнгэрээс газар шууд бууж ирдэг. Яа тэгэхээр нөгөө бид нар ч сураал яваад тахаар ингээл амар гой болцсон юм шиг ингээл хөөрөөл яваад байдаг ш. Өнөөдөр 100 үг цэцэлчлээ гэл. Айгу том явж идэг. За тэгэнгүүт л яадгүй гэхээр шалгалт өгөнгүүт өстой жинхэнэ нөгөө гоё сурсан гэж бодож исэн юмнуудаа шууд бодит байдал дээр хэрэглэх зайлшгүй шаардлага тулгардаг байхгүй. Тэгэхээр бид нар зайлшгүй хэрэглэх шаардлага тулгарах хүртэл хойшлуулаад яваад идэх те. Болж байгаа юм шиг окей. Би сурж ийн гэж өөрийгөө хураал яваад идэх. Тэ. Тэгэхээр зөрөгтэй хэрвээ мөнгөний боломжтой л мэдээж жоохон IELTS-ийн шалгалт өгөхөд бол жоохон боломжгүй үнд бол жоохон өндөр те, боломжтой үнд бол окей. Өгч үзэх хэрэгтэй. Өөрийгөө турших хэрэгтэй. Тэ. Тэнгүүд өөрийнхөө юу мэдэхгүй мэдэж авдаг. Тэргүй зүгээр л ингээл танхим дотор одоо юу гэдгийг зүгээр л нэг ном уншаал те үлгэр уншаал яваад ивэл нөгөө нэг үлгэрийн баатар шиг агаарт л яваад штэ те. Тэнгүүд хөрсөн дээр шууд бууж ирээд үнэхээр чадчихна уугүй юу гэдгээс жинхэнэ хүчээ үзэх юм чинь IELTS ахгүй. Тэгэхээр англи хэлний төвшнгөө агсан төвшөнд богино хугацаанд авчиг гэсэн бодолтой хүмүүс бол энэ IELTS-ийн шалгалтанд бэлдэж үзээд өгч үзэх хэрэгтэй.